одоо орны хөш дэлхийн нийтийн санаатаа болж байна. Тэгвэл бид энэ дэйн өөрчлөлт байгуулалтыг хөвсөлт ёсоор эхлэнэ гэдэг бол энэ дэлхийн нийтийн энэ чанарыг одоо дэмжиж байгаа бидний одоо интернэтнаас үүрэг гэж ойлгож байгаа маа. Ер нь юуны чирийн зөвлөө сурья дуусан бол чагсах болов. Энэ бол зөвхөн монголчуудын төдийгүй бүх эрдэнцийн харааснарыг өөрчлөн татсан их үйл явдлын эхлэл байлаа. Үйтээр чулуун чангарсаа айдас түлээстэй нэгэн хүйн амьдралыг сэрээсэн хонхны дуу энд анх суурайлаа. Монгол оронд олон үргэлжүүлсэн шимтэй өрс нэгэн тээвэрлэж ардчлан яргүй үнэн сурталд хэрэгаталсын бүрих цацыг ярн дэлбэгэн дэлгэсэн нь энэ байлаа. Дэлхийн бүхэн харж өргөчлөн тодорхойлоход хүнд байсан юм. Ардчлалыг нүхчиндрах үйтэн санаа, алсаа сүлээх үйтэн санаа, энэ бүгд ардтны хадуун амьсгал цогтой шударга үгийн эрчинд бүлээсч байлаа. Үзэгчтэй та бүхний энэ өдөр амраам бланк альтгий. За өнөөдөр 2008 оны 12 сарын 9-ний өдөр ингээд өгсдүүдээс энэ 12 сарын 9-ний өдөр захиалгахт гэдэг юм уу нэг юм нэвтрүүлэг хийхээр шийдсэн. За ямар учиртай юм хэр зэрэг 12 сарын 10-ны өдөр бол дэлхийн хүний эрхийн төлөөх тэмцлийн юм өдөр байдаг. За энэ өдөр их онцлог чухал үйл явдлуудаар баян ийм өдөр болж ирсэн л дээ. Одоо өнгөрсөн түүхэнд хамгийн чухал үйл явдал бол 1989 оны 12 сарын 10 өдөр болсон. За энэ өдөр хуучин коммунистик гэлмээр ярьчихсан Монгол улсад анхудаага иргэд цайн дураар одоо жагсаал цуглаа гэдэг юм их бол хийсэн. За үүнээс өмнө бол мэдээж шалваа жагсаал зөндөл жагсаал цуглаа болдог байсан шүү дээ. Баяр болгоно оролж жагсаал цуглаа парад метр болдог байсан. За энэ бол бүгдээрээ дээрээс зохион байгуулалттай социализм, коммунизм магтан дуулдаг, ураа хашгирдаг ийм жагсаал цуглаан болж ирсэн. Гэтэл 1989 оны 12 сарын 10-ны өдөр чухамхүү энэ бол улсын хүний эрхийг хамгаалах өдөр. За Монголын цэхээтэн залуучууд одоо анхудаа өөрсдөө сайн дураараа одоо жагсаал цуглаан хийсэн. Тухайн үеийн дэглэмийг эсэргүүцсэн юм жагсаал цуглаан анхудаа Монгол болсон түүхтэй. За энэ 12 сарын 10-ны өдрөөс одоо хойш одоо манай ардчилсан хувьсгалын одоо юу онцгой тоол эхэлсэн гэж үздэг. Тэгэхээр маргааш энэ 12 сарын 10-ны өдөр болно. Тэгэхээр 1989 оны 12 сарын 10-наас хойш одоо 19 жил өнгөрч байна л та. Тэгэхээр энэ 1989 онд Монгол дүрнсэн ардчилсан хувьсгалын одоо амьд гэрч гэдэг юм уу эсвэл энэ ардчилсан хувьсгал яг жинхэнэ гар уу оролцож исэн юм хүмүүсийг өнөөдрийг нэвтрүүлэх төрч оролцуулъя гэж шийдсэн тийм ээ. Тэгэ одоо миний урилгаар эрх юм хоёр зачин үлц ирээд байна. За одоо танилцуулах юм бол Зүүнгараас Дээс Үхбаатар Монголын ардчилсан холбооны тэргүүлэгч, зохицуулагч. За одоо хүртэл Монголын ардчилсан холбоонд төтгсээр яваа эрх юм байна. За Баярмаа. За Баярмаа бол тухайн үед 1989 онд Анагаах ухааны уриалд ажиллаж байсан байха тийм ээ. Тэмүүн одоо 1989 оны 12 сарын 10-ны үйл явдалд гар бие оролцож ирсэн. За өнөөс хойш бүхэл одоо ардчилсан хувьсгалын үйл явцад чөнгө оролцож ирсэн юм эмхтэй дайчин. Бид бол бие бинэ сайн мэднэ. Тэгэл өнөөдрийн өндөрлөг бас за 1989 оны 12 сард за тухайлбал би яг 30 настай байсан байгаа юм л та. Тэгээ 30 настай одоо тэр үеийн ардчилсан хувьсгалын үйл явц хэрэгт оролцоод за тухайн үед бол Монгол Улсын их сургуулийн багш байсан. Монгол Улсын их сургуулиас бол маш олон хүн эрдэмтэн сэхэтэн багш нар энэ үйл хэрэгт бол оролцож ирсэн л дээ. За тэгээ залуу уран бүтээлчдэд бол анх эхлэлийг нь тавьсан гэхмэчлэгээр ингээ ярих юм бол их юм ярина. Тэгэхээр яг зөвхөн нэвтрүүлэг нь мэдээж юунаас эхлэх хэрэгтэй байх гэж бодож байна л дээ. Чухамхүү тэр 1989 оны 12 сарын 10-ны өдөр тийм ээ. Юуны төлд яах гэж тэр анхны жагсаал цуглаанд одоо жишээл болсон яах гэж танаар жишээл оролцсон гэдэг юм тийм юу хүссэн. Уул нь бол коммунист социалист нийгэм бол хүн болгоны яг ажилтай бас эрх биш үлдрээд өгчгүй хоолтой хөвцтэй байлгадаг тийм л одоо сайхны нийгэм гэж ярьдаг шүү дээ тийм. Чухангүй юу гэсэргүүцэж яаж эхэлж одоо тэр
сэрүүлслийн жагсаалт хөтөлбөрт орж ирсэн бай гэдгээс ярга их л сонирхолтой байх болов гэж бодож байна. Тэгэхээр одоо Сүхбаатар дээр үед чинь улсын багшинд дээр сургууль оюутан байсан. Тийм ээ. Оюутнууд бол бас их олноор энэ хөтөлбөрт орж ирсэн тийм. Тэгэхээр Сүхбаатараас эхлээд. Тэгэхээр баярлалаа 1989 онд Ганбаатар багш 30-тай байсан гэдэг шиг би 27-тай өгшөө оюутан байлаа л да. За яг би урд нь герман зорч байгаа төвөлдж ирээд 3 жил ажилласан. Зүгтсэн юм уу? Хасагдсан юм уу гэж. 3 жил ажилласан. Багшийн дэдийн физикийн анги оюутан байлаа. 89 онд 4-р хурс оюутан. Зөвхөн залуу өмтөштийн улсын 2 дугаар зөвлөгөөнд 1989 оны 10 сарын сүүлээр 27, 28, 29-нд болсон юм. Энэ залуу өмтөштийн улсын 2 дугаар зөвлөгөөний энэ төр дээрээс бидний хэсэг залуучууд голдуу дуран бүтээлч залуучууд Монголд хөгжлийн байгуулалтыг өргөнүүлэх тухай бүрд хэрэгтгэл улс төрийн төвчийг огцрох тухай анх удаага хэлж ингэж одоо нэлээд дүүлэн шуугиан болсон. За энэний одоо дууссаны дараа хүмүүс харамсалтай манайхан ч нэг тийм сонин уулсууд шүү дээ. Нэг юм хэлж аваад юм бохимдж аваад эсвэл нэгсэн ахсам тавьж аваад эсвэл нэгсэн баярлж аваад тэгээд бүх юм ингээ мартаад тараа тараа явчихдаг. Өдөөний төлөөлөгч тараа явцсан. Хотынхан ажил ажилдаа явцсан. Нөгөө таны хэлдэг шиг бүгд цалинтай ажилтай боломж юм бас байртай амьдрал. Тэгээд нэг өдөр би амар санаа дээр очив. 2-3 хоногийн дараа. Амар санаа гэдэг залуу тэгэхэд Монцомигийн захирал байсан хожим. Сэтгүүлж амар санаа. Хөдөлмөр сонины фото сурагч байлаа. Амар санаа дээр яагаад зорж очисон гэхээр амар санаа гэдэг нь хөр анх надтай ярьж олцохтой юм бол 1989 оны 1 сард нөгөө хуул хууц наасан цогцсайхан Батүүл нарын нөхдийн нэг байхгүй. Тэгээд би та нарын нэмийг харж байгаа тэр байтайхан болох юм бол 50 хүн дагуулж ирнэ гэж ярьдаг тийм залуу байсан. Тэгээд чиний нөгөө 50 хүн чинь хаа байна аа? Чиний 50 байх ба нөгөө залуу өрмөлтөний зөвлөгөөн дээр чэйжэн дэлдсэн нөхд маань ч гэсэн алга болчлоо. Ингэхгүй ээ найзаа. Явъя ойлоо. Усуут тавуулж дахиад цоглуулъя гээд хөдөлмөр сонин дээрээс наваад тарлаа босон суугаад битэр явж илаа. За яг хөө ингэдэл бол тухайн үед ичээндээ орцсон байсан нөхдүүдэн цуглуулсан ингээд ардсан холбоо байгуулах тухай асуудал өрнсөн. Ардсан холбооноос өмнө дэвшилт залуусын эвсэл гэдэг нэртэй байсан юм. Энэ байгуулагч яг одоо суурна. Дэвшилт залуусын эвслийн найруулагчийн дарга нь тэр үеийн барилгын зөвлөгөө институтын архитектор Ил Нямсрын. Дэвшилт залуусын эвслийн одоо тэргүүн нь Багшин дэдийн оюутан Сүхбаатар гээд ингээд хэдэн тэргүүлэгчтэй анх ийм байгуулга байгаад энэ өргөжөж ардсан холбоо болж за дараа нь ардсан холбоонд одоо бид Батүүлийг элсүүлж Цоргийг элсүүлж дараа нь Төрлөгжөө ирж Гасан дорж ирж инкубатор элсэж ингэж Монголын ардсан холбоо үүссэн юм. 12 сарын 11-нд бол бид Аминда өөрсдийн хэмжээнд бол нэлээд зохион байгуулалтаа хийсэн юм. Тэр цуглаан дээр юу шаардах вэ? Хин хин ямар сэдвээр үг хэлэх үү гэдгийг хүртэл нарийн зохион байгуулад хуваарлаад тэлбэгдөрж би цуглааныг өдөртэй гэж гараа өргөөд илүүдэрчийн саналаар цуглааныг одоо хөтлүүлээд за тогтоосон сэдв болгоноороо хүм болгон үг бэлдэж тэрнийг энэ тэн дээр тавиад хамгийн сүүлд нь төгсгөл болгож ардын хуулийн тэргүүлэгчд Монгол Ардын Хөгжлийн төв хороонд хандаж 13 зүйлтэй шаардах бичиг гэдэг тэр зүйлийг бичиг баримтыг зарласан юм а. Тэр дотор бол яг зөвхөн чөлөөч сонгуул за тэгэл байнгын ажиллагаатай одоо парламент гэсэн ийм шаардлагууд энэ төр бол байсан юм байдгийн. За энэ бол ардсан хувьсгалын эхлэл мөн гарцаа байхгүй. За энэний дараа бол одоо ижил санаа бодолтой олон одоо сайхан сэхэтэн залуучууд тухайлбал Монгол улсын их сургууль дээр ардсан социалист хөдөлгөөнийг одоо тантай хамт Улаан Хөв тийм ээ Ламжв багш за одоо тэр гаднаас инженерийн хөвөлнгөөс Бабар таад одоо байгуулсан. За дараа нь мөн их сургуулийн эдийн засгийн чиглэлийн багш оюутнууд нийлж Алдсан Гамбол тэргуутэй үндэсний дэвшил шин дэвшил толбоо гэж ингээд дараа нь оюутны холбоо бид нар бас хөдөлгөж оюутны холбоо зохион байгуулж ингээд энэ дөрвөн эвсэл холбоо үндэсэндээ ардсан хүмүүсийг гардаж хийсэн энэ одоо үндсэн том хүч бол гарцаагүй юм. Энэ бол түүх, энэ бол одоо бодит явдал. За харамсалтай нь өнөөдөр түүх бол сайхан гоовьж байна. Тэр нэгөө түүхгүй гэдэг юм байна тийм үү? Бүгд тухайн асуултыг дараа нь яриад байх. Найдаж дээ. Би ихлээр нэг юм асуулт асуусан шүү дээ. Яг одоо 13 зүйлтэй шаардлага тавьсан энэ төр гэлвэл чухамгүй ямар ухамсартайгаар
За миний өссөн хүмүүжил бол зөвхөн үнэхэрийн аав ясаа болоод зарим одоо шудраг багш нарын сайхан одоо өгсөн хүмүүжлэр бол би бол хайрцсан гоо жаахан тийм юмд шудрагдуу хандах ийм л одоо чиглэлтэй хүмүүжил өссөн байдаг. Тэгээ Германд оюутан байсан гэдэг бол тэр социализм, коммунизм, юу коммунизм, капитализм хоёрын яг торгон хил дээр байгаа улсад ямар нэг хэмжээгээр одоо суралцаж боловсрол эзэмшгэж хэдэн жил болсон, тэнд сурч ирсэн өмнөх одоо ах нарын үгийг сонсох тэнд сурч байсан бусад орны оюутнууд ялангуяа Балтийн гурван орны оюутнууд энтэр бол зөвлөлтийн дэгнийг маш их эсэргүүцж бид нарт ярьдаг. Энэ болгоноос үүдээд өөрийн одоо тэр нэг жоохон хүмүүжлийн одоо оч цогн дээр үзэл бодол ингээд тогтсон байгаа юм л да. Тэгэхээр энэ улсыг яхаараа нэх бүгд найрамдах Монгол Тонгол гэдгийг хэлдэг юм, яхаараа зүгээр Монгол гэж нэрлэж болдог юм. Миний захианууд гэж одоо том гэрч бий. Миний германаас ичсэн бүх захианд бүгд найрамд Монголоор дуус гэж байхгүй, зөвхөн Монгол улс тэрэнд гэсэн дандаа яа гэж үздэг байсан. Жишээлбэл за зүгээр өвжил бодлын хөвдүүд яг бай энд ирээ дараа нь ажиллаж яхад 3 жил ажиллаж яхад бол зөвөр би хөвдөж ирсэндээ цалуу баг байсан учраас бол хорсчл байсан л да. Өвжил суртлын хэрэгээр намайг хөөсөн байдгийг тэгээд коммунизмыг муулсан гэдэг хэрэгээр тэр мөрөндөө бас бодоод янз бүрийн байдлаар энэ нам төрийн үйл ажиллагааг бас шүүмжилдэг. Тэгээ дээр нь ялангуяа энэ тусгаа тогтно гэдэг юм залгсан энэ тэр зөвлөлтийн дэглэмийн тэр балиар юмыг бол би харамсалтай надаа маш их харамсалтайгаар бодож тэгж явдаг байсан. Тэгээд энэнийг боддог ганц би зөндөө олон сэхэтнүү, зөндөө олон оюутнууд, зөндөө олон уран бүтээчд байсан. Тэр нар та санаа нийлээд ерөөсөө энэ нийгмийг өөрчлөх ёстой юм байна. Энэ нийгмийг өөрчлөх ёстой гол тулгуур нь болсон зөвлөлт бот улсад нь өөрт нь өөрчлөн байгуулт гэж том мөрөөд өгсөн. Бид энэний нэгэнт дагуул нэгэнт одоо юу нүчээс бол нэг өнөөлөх ёстой гэсэн ийм ухамсар бол тодорхойж төлөвшчээсэн. А зөвхөн тухайн үед бол бид нар шууд капитализм байгуулна гэж үл ярьж байгаагүй. Шудраг байхын сайхан. Бид социализмыг засварлана. Ер нь үнэхэрийн одоо бодиттой социализм гэж хэрвээ байдаг юм бол тэрнийг одоо байгуулна. Энэ нэг л биш байх гэсэн ийм л ойлголт бол бүрэн дүүрэн байсан. Манай Батүл ихэд сүулдэ Ленин төрөв хавсгал гэдэг номыг бол байнга суувчилж авдаг. Тэндээс иш татаж ярьдаг ийм л нөхөд байлаа шүү дээ. Явцын дунд бол хүн одоо арчил суралцаж явцын дунд үзэл бодол нь илүү одоо тодорхой төлөвшөж ингэж арчилсан үйлөвс гүнзгийрсэн юм аа. За за баярмагаас баярмагийн яриг сонсё гэж бодож байлаа. Ягаад ийм эсрэг юм татагтаад оролцсоо. Тухайд бол энэ чинь эсрэг үйл ажиллагаанд оролцсон хэрэг шүү дээ. Юуны өмнө хүний эрхийн өдөр буюу одоо Монголын арчилсан хувьсгал үүсний 19 жилийн хойг Монголын нийт одоо арчилд хайртай эх орондоо хайртай хүмүүст хүргэе гэж би бодож байна. Тэгэд яг хүн болгоны явсан зам туулсан амьдрал өөрлөлтөө. Одоо миний хувьд би 13 настайгаас анх одоо тамирчин болсон улсын шгшавгийн тамирчин гэд хатсан гоо надад гадаа дотоод явах боломж маш их өндөр байсан. Тэгээ манай дасгалжуулагч маань өөрөө Монгол улсын гавь дасгалжуулагч Жамин Сүрэн гэж мундаг хүн байсан. Социализм үед их адлагдж явсан. Бүр төв орооны хурлаар хүртэл орж явдаг цаг үеэс төрүүлчихсэн тийм мундаг одоо чайны муга эднэрс гэх тийм бэлэг танха мундаг хүн байсан л да. Одоо хүмүүс андахгүй л маш тэр үед их ганган дэгжин тэгээ одоо тэр хүний баруун үзэл суртлыг одоо дэлгэрүүлсэн гэж маш олон удаагийн арга хэмжээ авагдчихсан. Гэтэл тэр хүн маань өөрөө бас нэг гадаад боловсрол эзэмшсэн. Маш их олон орноор бас ингэ тамирчид аваад явчихсан тэмцээн уралдаанд хүний амьдрал ямар байдаг гэдгийг бол наатай цантаас ойлгодог болсон их мундаг хүн. Тэгээд гадаад тэмцээнд их явхад манай Монголын амьдрал, бусад орнуудын амьдрал ингээ харьцангуй харагдаад байдаг юм аахгүй. Ягаад бид нар хүн шиг амьдарч болдгоо, ягаад бид нар адилхан идэж ууж, ягаад гоё хувцас болдгоо. Тэгэхдээ бид нар ч яг нэг нормын социализмын тэр системтэй байсан. Бүх хүмүүс идэх нь готлон өсдөг тий. Дэлгүүрт бүгд л одоо адилхан идэх юм байдаг. Сонголт өрдөөсөө байдаггүй. Аа тэгээ сонгол өгч яах гэхээр зүгээр нэг дуртай нэг ирсэн хүнийх нэмийг бүгдлөө ингээл хин дуртай дургуун ингээл хамаагүй ингээл өгчдөг ч байдığım. Энэ болгоныг бол ерөнхийдөө бол манай багш одоо ингээд шүүмжилдэг ярьдаг бид нарт хэлдэг байсан. Тэгээ бүр гадаад очиж үзчихэд ер нь